За бүсгүйчүүд клуб үргэлжилж байна үзэгчтэй дараагийнхаа зочдыг урьхаас өмнө бүсгүйчүүдээс бас асуулт асууя гэж бодож байна. Сахалтай залуучууд таалагддаг уу? Сахалтай. Гой засцсан сахалтай хүмүүс гоё л харагддаг л та. Тэрнээс биш бол сахал үстэй хүн дуртай юу? Ер нь эрэгтэй хүн сахалтай байхдаа гоё харагддаг уу, сахалгүй байхдаа гоё харагддаг уу гэж юу? Сахалгүй бол ингээ булзаагаад бас ийхүү шүү дээ. Бас уу. Надад л ийхэн гоё л харагддаг шүү дээ. Ер нь бол ингээд сахал гэдэг чинь ингээд эр хүнийг бас нэг илэрхийлэх нэг одоо зэвсэг гэх юм уу, эргэтэнч гэх юм уу те. Нэг зүйл шүү дээ. Тэр сахалтай байх ёстой байдал сахалгүй байхаар жоохон сонирн байдаг үстэй. Тийм, сонирн байдаг. Сахалтай залуучууд илүү секси юу? Ямар хэцүү асуултууд асуугаад байгаа юм бэ гэрээ. Яах вэ тэгээд чи надад сахалтай залуучууд таалагддаг хараа угаасаа. Угаасаа тийм эрэгтэй хүмүүс сахалтай байвал илүү кул гоё харагддаг надад л. Тийм кул харагддаг. Тэгээ бас зураг мураг та юу гэхээр одоо яачих гээд байгаа. Бид нар чи бүгдөө гэрэлсэн эмэгтэйчүүд болохоор дуртай дургу гэж хариулж болохгүй байна. Манай нөхөр сахалгүй болохоор одоо тэгээд Ичгээд байгаа шиг санагдаж байна. Бол хангал сахалтай болохоор сахалтай залуу гоё гэдэг байгаа байхгүй юу? Тийм, манай хүн чинь сахал махлаа авчвал айгүй муухай харагддаг байхгүй юу? Сахалтай байхаар гоё байдаг. Тийм үлээ. тэгээ яг яах гээд байгаа юм бэ? Тэр өнөөдөр яг бид нар бас цэргийн баяр удахгүй болох ч ирчүүдийн баяр удахгүй болох чинь Монголын сахалтай залуус төрийн бас байгууллагын залуусыг өрөх гад би энэ асуултыг асуугаад байгаа байхгүй юу? Ямар сонир тэр. За ингээд залуучуудыг өрж байна. Залуус Би нэрийг сонсчод ямар сонир нэртэй юм бэ гэж үнэхээр бүгдөө яг адилхан. Тийм нэртэй байхад тийм байх гэж. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та гуравтаа баярлалаа. Баярлалаа. Студиудаа сурж оролцуулаад та хамт сууж байгаа баярлалаа. Яасан ч ер нь бол амар эвгүй л да амар. Бүсгүйчүүдийн дундэрсэн. Тэгээд нэвтрүүлгийн нэр нь бас ийм нэртэй байдаг. Тэгээ нэг ийм хүмүүс үж идэг. Тэгэхээр эхнээс нь өөртөө танилцуулах бас төрийн бас байгууллагынхаа талаар. Тав баян мөх гэдэг. За би одоо Апо компанид орон нутгийн борлуулалтын марган бүсээр захлах ажилтнаар ажилладаг. За энэ Монголын сахалтай залуучууд төрийн бас байгууллага гэдэг энийг одоо клубыг анх 2016 оноос санаачлаад нэг 2 3 найзтай ер нь бас сахалтай нөхдүүдтэй нийлээд тэгээд ер нь бол дэлхийд бас нэг иймэрхүү сахалтай клуб бас байдаг юм байна. Тэг яагаад Монголд байж болохгүй гээд тэг ер нь бол одоо яг 16 онд анх санаачлаад тэгээд одоо ийм лого хүртэл гаргаад тэгээд ийм униформжуулаад Ямар хөрх. тэгээд бас нэг ийм системтэйгээр MC клуб буюу мото клубын зарчим маягаар ерөнхийдөө явж байгаа. Одоо харах гэсэн бид нэр яг ийм хувцалтай хоёр төрлийн стилтэйгээр ингээд явъя гэсэн зорилготой явж байгаа. Одоо манай хөслөнгийн хувцлалт бол мэдээж ингээд джентльмен талдаа мөн чөлөө цагаа буюу фристайл талдаа буюу чөлөөтөр үед болохоор одоо жижавтай өмссөн байгаа шиг хувцлалтуудыг өмсөж ерөнхийдөө бас хоорондоо уулзаж хиний сахал уртуу хиний сахал гоё буржгаруу гэх юмшгээр өрнүүлдэг л те. Гой сахал гэхээр бас буржгар байвал гоё. Буржгар байна, шулуун байна, янз янз Хүн байна бас. Тий. Одоо танай клуб нийтдээ хичнээн дан одоо мэдээж сахалтай залуус элсдэг үү? Хичнээн хүн байдаг бай. Ер нь зүгээр сахал сонирхдаг хүмүүс би. Яг нэлээд идэвхтэй байдаг нэг 100 гаруй хүн би. Ер нь бол яг Facebook-ийн групп дээр 3700 орчим гишүүнчил байгаа. Тэнд нь бас 100-ны 5% нь эмэгтэйчүүд бас байгаа. Сахал таашаадаг эмэгтэй хүмүүс. Таашаадаг. Йоо. Тэгэхээр баг манай хоёрч сахалтай үйл тавьчихаар бас гэрлээ чинь бас юм нүгээрж байгаа. Тэгвэл хэрэг тийм бол манай хоёр тэнцэхгүй гэрлээ тэр тэнцэж багтдаг. Яг ер нь бол хоёул орж болох юм биш үү? Сахал таашаадаг бүсгүйчүүд орж болно. Тийм юм байна тий. За тэгээд жижиг бас өөрийгөө танилцуулаа явчих тий. За намайг жинхэнэ нэр юм аа Шижирдэн гэдэг. Бас регийн уран бүтээл төрөвдөг. Артистны маань жижиг байгаа. Ажлын хувьд гэх юм бол одоо 10 онц компанид шараарыг хариуцсан брэнд менежер ажилладаг. Яг нэг сахалтай залуучуудад зориулагдсан бүтээгдэхүүн дээр ажиллаж байгаа тийм залуу байна. Тэгээд бас клубхээ одоо клубтэй зориулж дуу хийсэн маань одоогийн бодлоор клубын сүлд дуу болоод дуулагдж явж байгаа юм. Нөхөр байна да. За намайг Хөслөн гэдэг. Тэгээ хуваараа ажил эрхэлдэг. Бид нар сахал гэж явж байгаад тэгээд одоо дөрөвт жилдээ болсон болохоор одоо цаашгаа бас нэг юм
дивжих одоо салбарлах жоохон өргөжүүлэх зорилготойгоор Gentlemen's Club гэж нэгээд ерөнхийдөө явж байгаа. Тэгээд бас нэг одоо бидний уулздаг, цугладаг тийм газрыг яг арай нээлттэй хийгээгүй байна. Гэхдээ нэлээд төгссөн байгаа. Тэгээ энийг хариуцаад ажиллаулаад явж байна. Одоо сахал гэдэг маань ер нь бол ийм урт ургуулсандаа байгаад байна уу? Эсвэл ийм загварлаг болгосондоо одоо сахалны үнс нь оршоод байна уу? Хүний өөрийн хандлага, өөрөө юм дуртай бол урт сахалын дуртай хүн байна. Буржилгад ижигхэн болгоцсон эсвэл гоё хэлбэр гаргаад цэцэн хүн байна. Ер нь байгалаараа явж байгаа над шиг хүн байна. Тэгээ ер нь бол нэг ургуулах процессыг бол зогсоож одоо сүүлийн үедээ зогсоож чаддаг болчиход байна шүү дээ. Гэтэ ер нь бол чинь байглаасаа л ургадаг зүйл шүү дээ эрэгтэй хүнд. Тэгэхээр ер нь ингээл байж ах хэвэл зүйл болов гэж миний хувьд л тэгж боддог. Надаа ингээд 3 вирус амьдралдаа анх удаа ийм их сахалтай хүнийг харж байна. Бүр жинхэнэ тий бөөнөр тий амар ингээд мэдгүй амар санагдаад байх нэг кино миноны нөгөө ингээд амар нэг дайч мач хүмүүс юм уу тий. Тэгээд яг ингээд клубээр ингээд уулзахад Монголын залуучууд иймэрхүү одоо урт сахалтай залуучууд хичнээн тоон гаргаснаа та яг бүртгэлийг бол гаргаагүй. Гэхдээ ер нь сахалтай хүмүүс та хэд ер нь анзаарсан сүүлийн 2-3 жил сахалтай хүмүүсийн нэлээ их болсон шүү дээ. Хуучин бол яг тийм байдаггүй байсан шүү дээ. Одоо офсууд дээр хүртэл одоо зөвшөөрдөггүй тий. Зарим ажлын шаардлага заа эрүүл мэндийн салбар уу, эмнэлгийн салбарын хүмүүс бол тэр бүр уруулдаг тий эрүүл ахуй талаасаа. Одоо бол бид хэд нэг ингэдэж ш нэг хувьсгалын эхлэлийн одоо нэг юуг тавьсан. Эхлэлийг тавьсан анхны 7 гэдэг шиг анх нэг хэдэн хүмүүс санаачлаад одоо бол энэ тэнд нэрсэр тий анхны ер нь одоо нэг гарын 5 орнд багтах хүмүүс бий. Тэгээ бид нар чинь нөгөө нэг яг эмсэг клубын зарчмаар гэдэг нь болохоор дотроо нөгөө government буюу өдөртөх зөвлөлттэй. Тэгээ дотроо өөр өөрийн гэсэн үндсэн одоо хариуцсан ажлуудтай. Жишээ нь одоо минийх одоо юм президент тийм тий. Хүслэн болохоор нэг дэд ерөнхийлөгчгээд за тэгээд капитан тэгээд нөгөө санхүүч тэгээд эрдэнсийг одоо баригч марих гэдэг өөр өөр гэсэн албан юутай. Тушаалтай тэрнийхээ дагуу ажлуудад тэрний явдаг. За жижиг өдөл жишээ нь клубын түрүү нөгөө сүлдтүү сахал сайхан бод зүс сайхан гэдэг гоё дуу хийсэн. Манай клубын сүлдтүү тэгээд клубын аль биесны артистаар мөн өдөртөх зөвлөлд маань ороод явдаг байгаа. Тэр нэг юм сонирхолтой инээдтэй юм асуулт байна л да. Одоо ингээд түрүү Facebook группт одоо олон тооны хүмүүс байгаа гэсэн шүү дээ. Тэгээд сахалтай усчууд яг танаа гишүүнчлээс хасагдах уу? Яг зүгээр бид нар нөгөө шок маас маягаар чи сахлаа авчул гээд бид нартэй битээ харьцаарай гэдэг. Гэхдээ зүгээр тэр чинь өөрийнх нь сонирхол учраас, хоббийн учраас байж аж болно. Арьсаа байж байгаа нэг амрааж болно ш сахлаа аваад ч юм уу те. Тэгэхэд бол байж болно асуудалгүй. Тэг чөлөөтэй. Одоо за өвлийн сэрүүн үлрэлд бол их сайхан байдаг байхаа сахал тусаах нь уу? Зураг жоохон хэцүү байдгүй, халуусгүй, тэртэй байдгүй одоо яг ямар байд юм бол сахалтай гэж үзэг болохоо мэдэхгүй маа үнэхээр. Юу яадаг штэ. Оролт юу нэшгэлдэг штэ. Урууснаас хойш хүзүү юу хооллоод арах гэж байхгүй. Ер нь дулаахан байдаг. Зундаа гэхдээ тийм шалан бас байдаггүй л дээ. Энэ ч өөрөө нөгөө ус учраас тэгээд салхи. Хийсэл байж штэ. Эрэгтэй хүмүүсийн ер нь сахалчин тэгдэг штэ. Бид нэр клубыг анх санаачилтай байхдаа ер нь бол юу яжсэн. Яагаад сахал ер нь зүгээр байх ёстой юм гэдэг талаас нэлээх судалгаа явуулчихсан. Тэгээд дээр үеэсээ ер нь зүгээр клубыг санаачлахын тулд эхлээд гадных юм клуб байт юм байна. Бид нар яагаад ийм байж болохгүй. Дээрээс нь ер нь зүгээр түрүүн бас нэг хөтлөгч маань асуусан те сахалны төрлүүд ямар байдаг вэ гэдэг хэлсэн. Энэ төрлүүд нэршлиг хүртэл залуучуудад бас нэг таниулъя гэдэг үгнээс энэ клубыг санаачилсан. Ер нь ихэвчлэн Монгол залуучуудын сахлыг бол warrior буюу дайчин сахал гэж нэрлэдэг. Та хэд одоо зүгээр энгийн Википедиа юм Google дээр тайхад Монгол сахал гэдэг Mongolian bear гэдэг хайнгууд ерөнхийдөө тийм warrior гэдэг нэрээр гарчна. Тэнгүүд одоо нөө викингчүүд болохоор тийм урт бүр өтгөн те сүлждэг тийм сахалнууд байдаг. Англичууд ихэвчлэн болохоор уруулны дээдлийг эргүүлээд мустач хийдэг л те. Германчууд л full bear бүтэн ингээ хууц сахал гэх мэтлэнгээр энэ өөр өөр гэсэн нэршилтэй. Монгол нэршил нь хүртэл өөр байгаа те. Монголчууд тэр мустачийг юу гэдэг нь гэхээр жирвээ сахал гэдэг уруулны дээдлийн сахалыг те. Гэх мэтлэнгээр юм нэршилтэй юм байлээ. Энийг нь бид нар одоо яг 4 жилийн хугацаанд залуучуудаа Facebook-ийн групп пэйжээрээ дамжуулаад мэдээлэл өгч байгаа. Ингэх юм биш үү? Дээрээс нь ургуулхад арчилгаануудыг бас өгч байгаа. Арьсных нь онцлогтонд хааруулад бид нартай бас 2-3 ивентүүд дээр хамтарч ажиллаж исэн эмнэлгүүд бий те. 2 төрлийн эмнэлэг байгаа. Сахал ургадгүй бас залуучууд байна. Суулгаж өгдөг те. Гэх мэтлэнгээр суулгадаг. Тийм. Одоо Суулгадаг шиг юм байна. Тийм. Тэгээд энэ талаар нь бид нэр хүртэл зөвлөгөө өгч байгаа тийм. Яг аль хэсгээр ургуулгын зарим хүмүүс зүгээр ингээд яг энэ хоёроо ногтнох буюу тийм ногтон сахал ургуулъя гэж байгаа бол тэрүүгээр нь ургуулна. Гэх мэтлэнгээр нөгөө олон талаас нь судлаад хүмүүс бас зөвлөгөө өгөх талаас нь клуб нь бас явдаг ба. Соён гэгэрүүлэх талаас залуучуудад нэг мэдлэг мэдээлэл болгоё гэдэг.
Монголчууд нэг ярьдаг штэ аавын бие нэг бас сахлаа ургуулд бэ гэсэн нэг тийм одоо хуучны үг яриг та хэд юу гэж хүлээж авдаг вэ? Тэгээ яг наадахтай чинь бид нар бас 90 клубээрээ уулзаас автай ярилцдаг. Тэгээ түүхийн хүртэл судалсан л та. Тэг яг сая одоо бидний бол манжин дарлын талаа бүгд мэднэ те. Тэр үед за одоо бол 100 гаруй жилийн өмнө гэд бодъё л доо. Тэгэхэд бүх хүмүүс сахалтай байгаагүй. Тэрнээс бүр өмнөх түүхээ бодъё л 13 дугаар зуунд бүхэн сахалтай байсан. Бүр урт үстэй байсан те. Тэр яадаг байсан бэхээр эр хүний сүлд сүрх хүчийг харуулдаг байсан. Сахал үс. Тэнгүүт нөгөө их гүрний бодлогод одоо ингээд ороод дарлагдаад ирсэн үедээ одоо мулцсан тухтай те толгойноосоо даардаг нь урд зүгийн хятадуудтай адилхан манжчин гүрний одоо үндсэн бодлогын дагуу тийм мөлчгөр нөхдүүд болсон те. Тэгээд яг энэ нөгөө их гүрний бодлогоор нөхдүүд ер нь сахалгүй за ноёнтой хүн сахал тавих хэрэгтэй юм байна. Тэгээд тэр нь явган явсаар аавтаа сахал тавьж болдгоо гэсэн ер нь хуучны хүмүүсээс асуусан мэддэг байсан. Тэгээд бид нар түүхийн юмыг одоо ингээд судлаад үзэж яхад бол ийм байх хэрэгтэй байна гэд хэдийд хүмүүсээс гаргалгааг нь авч хүмүүстэй бас залуучуудад бас хэлж өгдөг. Тэгэхээр ер нь бол аавтаа хүн сахал тавьж болдгоо гэдэг зүгээр тэгтээ зөвшөөрөл авах хэрэгтэй. Мэдээж тэр чинь эцгийн хажууд юм хөгшин юм шиг харагдаж болохгүй. Гэхдээ ер нь бол одоо цагт бол ямар цаг вүлээ те? Дээр үе байсан биш те. Чөлөө цаг, орчин цаг. За тэгээд төрийн бас байгууллагууд чинь бас нийгмийн хариуцлагын үүднээс янз бүрийн бас хүмүүнлэгийн үйл ажиллагаанууд зохиож бас хамрагддаг. Танахаас ер нь ямар ажлуудыг зохиож байв? За ер нь бол хэд хэдэн арга хэмжээнд бол зохион байгуулж оролцоцгоосон. Тэн дээр маань одоо хамгийн сүүлд бол одоо манайхнаас нэг эжидийн орон хоёр төсөл дээр одоо бутал ном тий бутал ном гэх зэрэг зүйлсийг авч одоо цуглуулж авч хандуулсан. Тэрний өмнө болохоор бас 20 жил өмнөх нөө алдар судал дээр жилийн өмнө нөө жилийн өмнөх одоо нөөшөө номер буюу 11-р сард сахлаа хосдоггүй тийм дэлхийн нийтээр тийм аян байдаг. Тэр яг аян дээр одоо Монголдо зохион байгуулад ивент хийгээд тэр ивентээс цугларсан мөнгөөрөө тэр хүүхдийн хор давдрыг урьдчилан сэргийлэх хамт судалгааны тийм бааз судалгааны төв тэнд одоо нэг хандив болгож хөгжих гэж ер нь бол оролцож байгаа. Тэгээд тэр гэлтгүү бас зөвхөн нөгөө нэг яг клубийнхээ хэмжээнд бөөндөө ингэж явахаас гадна бас хувьдаа залуучууд маань өөрөөсөө за энд нэг юм байна, энд нэг юм байна. Тэрийг заавал одоо ингэж клубийн нэрээр ингэж явъя гэхгүй зүгээр ингэж хандуулдаг одоо нэг өвчтэй зовлон хүмүүс рүү ингэж одоо шийрлэх тиймэрхүү юмуд хийдэг. Тийм л залуучууд да. Хүмүүс ер нь дэгдгэлтэй зүгээр ингээд сахлаа ургуулад ижил хувцаар жигтрээд ингээд яваад байдаг юм уу гэдээ асуудаг. Бид нар болохоор 16 оноос жил бүрийн 11 сарыг бол ер нь маш томоор тэмдэглэж ирсэн. Энэ мань болохоор та хэд бол зарим сонсч байсан бах. 2006 оноос хойш ер нь дэлхийн нийтээр хор тавдрын эсрэг ийм нэг аян нөвшөв новембер гэдэг аян өрнөсөн. Одоо бол ирсэн новембер гэдээ явж байгаа. Яаж яах нэхэр хоёр Австралиас ерөнхийдөө гаралтай гэдэг хоёр найзын нэг нь одоо энэ сахлаа хусж хагаад бохир оруулаад тэрүүгээр арсны хор тавдраас орсон. Тэнгүүтээ ерөн зүгээр ингээд арсны хор тавдар юунаас үүсдэг гэхээр одоо тэр нөгөө эсгэлтээс ордог тий одоо эмэгтэй хүмүүс хөлний вакс байдаг сугны ус энтрийг хусч хагаад бохир ороод халдвар ороод тэндээс хавдар басан тохиол бий. Тэгээд ерөн зүгээр найзынхаа одоо гигэн дурсалт зориулаад хорт ховдрын санд 1 сарын турш юу яая сахал усыг хусахгүй. Одоо жишээ нь хөлний усыг хусны дараа улаадаг тийм хорсдог. Тэрийг биш та нар 1 сарын турш сахлаа битгий яав тэр ваксыг битгий хийлэг тэр нь зарцуулдаг мөнгийг цуглуулж агаад тэр хорт хавдрын санд хандивлаач ээ гэж урайлаад тэр мэн одоо явсаар гоод яг юм болцсон байна. Тэгээ энийг бол ерөн зүгээр сахалтай гэлтгүү дэлхийн нийтээр бол нэг мэддэг новембрийг бол тэг тэмдэглэж ирдэг. Бид нар бол мэдээ сахал ургуулж байгаа учраас 11 сарыг хүмүүс бас сахлан зарцуулдаг мөнгөө цуглуулад манай ивент дээр хурж ирээд нэг өрөө бид нар тэндээ бас нэг сонирхолтой хөгжилтэй тэмцээн уралдаан тэгээ зочд энтрийг өрдөг тий. Тэгээ тэрнийхээ талаар ярилцдаг. Тэндээс цугларсан таксныхаа тодорхой хэмжээний орлогыг хорт авдрын санд ч юм эсвэл сайн улсын аянд зарцуулдаг байдлаар явдаг. Тэгээ бид нөр зүгээр сахал ургуулгаас илүүтэйгээр янз янз иймэрхүү ажлуудыг нэлээд их зохион байгуулсан байгаа. Саяны жишээ дуртахад л нэг ганц хоёр юм байна. Тэгээ жил бүр бол 11 сард дандаа нэг ивент хийдэг гэж ойлгож байна. Тэгэхээр одоо танаа клубт нэгдээ гэд одоо нэвтрүүл үзэж байгаа одоо ингээл сонирхож байгаа залуучууд хаана очих вэ? Та нартай яаж холбогдох вэ? Одоо сая манай хүслэнгийн хэлсэн Gentlemen's Club гэдэг бид нэр өмнө нь болохоор яг өөрсдийн гэсэн яг байр орон сууц байгаагүй. Одоо бол бид нэр Gentlemen's Club буюу түрүүн би хэлсэндээ ихэнд клуб өөрөө нөгөө нэг апдейт хийгээ шинжлэхдгийн хэрээр одоо бид нэр сахалыг арчлах,
За тэгээд сахалны одоо муухар одоо үзэл бодлыг арилгах гэдэг соён гээгүүлэх ажил явж байна. Үүний дараа одоо манай хөслөнгийн өмсдөн байгаа шиг юм джентльмен буюу эрэгтэй хүмүүс орчин цагийн хотын залуучууд яг ямар хувцастай байх хэрэгтэй гэдэг соёлыг түгээгүүнээс джентльменс клуб гэж нээсэн. Тэндээ болохоор чөлөөтэй одоо манай клуб нэгдий гэсэн залуучуудыг нээлттэй хүлээж авч уулзах болно. Тэндээ бас чөлөө цагаараа уулзалдаа ярилцах тиймэрхүү клубыг нээж байгаа гэсэн үг. Одоо энэ бид хоёрын бэлээ байна тий. Жишээ нь ийм бэлэнүүдэд ямар хувцсан дээр яаж зохицуулах юм гээд бид эдтэй хамтарч ажиллах манай клубын одоо бунжигээ залуу байж байгаа. Фотон гармент гэдэг юм хувцсыг одоо жак костюмыг уралдаг. Тэд нэртэй одоо тий ямар хувцсыг ямар өнгөтэй яаж хослуулах гэх мэтлэнгээр бас ийм зүйлүүдийг хийхээр төлөвлөж байгаа учраас тэр байран дээр ер нь бол авч болно. Дээрээс нь сошиал Facebook пэйж, групп биднэрээр Instagram эднэрээр бас холбогдож болно. Одоо яг өслөнгийн яг ийм стилтэй тэгээд сахлаа ингээ ургуулсан тэгэл маш гоё юм джентльмен хувцалдаг юм бүр өвгжөөр ингээ өөрөө харахад айгу залуу стилтэй тэгэл 40-тэй 50-тай 60-тай тийм хүмүүсийн зураг мураг байд юм билээ шүү дээ. Инстаграмд манай хүн ингээ дагаад идэг байхгүй өөрөө бас ингээ сахал нь ургаад байгаа болохоор одоо утгагүй танаа клубд явуулна гэдэг. Тэгээ өөрөө яг тийм стилийн нэг Европ өвгжөөрөө хүмүүсийг аявих дагдаг. Тэгээд энэ амар гоё стилтэй гайд тэгээд надад үзүүлдэг байхгүй би ойлгохгүйсэн. Одоо л ойлголоо. Түрүү нөгөө санамсаргүй зүвснээс болоод арсны хор давдар өвдсөн гэж штэ. Тэгэхээр сахал тавих гэж байгаа одоо ирчүүдэд юу гэж зөвлөх вэ? Би бол одоо анх удаа сонсоод айгүй зочирдлоо штэ. Одоо эсгчээр тэгдэг гэдэг талаар ямар ч ойлголтгүй явжсэн байна. Хэмзэг байдаг бах. Тэгэхээр анхны одоо сахлаа ургуулж эхэлж байгаа залууст юу гэж хэлэх вэ? Юу гэж зөвлөх вэ? Наснаас сахлыг одоо хусах хэвээр. Би яг жишээлбэл яг хишгээгийн одоо асуусан тийм нэмж асуухад манай хүн ингээ сахал өсвөр наснаас нэлээх ургасан. Тэнгүүт битээ сахлаа хусаар миний ганц хэлэх юм нь жоохон том болтлоо битээ хусаар ингээ нэг хусчвал аваад идэг гинлээ гэдэг яг бодтой мэдээлч юм уу гүү ч юм уу те. Би тэгжлээд хүмүүс манай хүүгийн сахлын өмнөөс бараг чи наа сахлаа аваач л гэдсэн. Би нөгөөтг нь ээж нь битээ аваараа гэсэн. Нэг ийм жишээтэй мэдгүйгээс олдог одоо юмнууд ч байна л да. Танаад нэгдчихвэл бол энэ талын мэдээллийг өсвөрийн насны хавхан те. Одоо барбер шопын залуучуудаас бол бүр яг нарийн мэдээлэл зөвлөөг юм бол авч болно. Одоо маань тэр клубын одоо гишүүн болж явдаг барбер шопууд байдаг. 3-4 барбер шоп байгаа. Тэдний залуучуудаас барберуудаас мэдээлэл авч юм бол бүр яг нарийн дэлгэрэнгүй мэдээллүүдийг өгч байна. А яг тэдэн наснаас хойш хус мус энэ дэрэгсэн тийм бол байхгүй. А гэхдээ ер нь бол нэг хусах юм бол илүү одоо арьс одоо энэ чинь нэмзэг байгаа шүү дээ. Тэгээд мэдээж нэмуулаа юм жоохон улаалт болно. Тэгээд дээрэс нь цаанаас нь гарч ирж байгаа сахал маань өөр бас жоохон ширүүн талтай гарч ирнэ. Гэтэ яг нөгөө эрэгтэй хүн болгоны гормоноос нь шалтгаалаад өөр шүү дээ. Зарим нь одоо шигүү ургаж байна, зарим нь шинкээ ургаж байна. За зарим нь бүр юу яадаг шүү дээ. 13-4-тэйгээс эхлээд ер нь сахал ургаж эхлэв шүү дээ. Гормоны өөрчлөлтөөс шалтгаалаад нөгөө өсвөр наснаасаа ингээд ургаж эхэлдэг. Тэр үеэсээ ургасан хүүхдүүдийн бол удмаа дагаад бас нэлээд өтгөө ургадаг хүмүүс бий. Зарим нь хожим сүүлд ургадаг хүмүүс. Гэхдээ яг нөгөө сахал усны ургалт, сахалны ургалт бол яг 25 нас хүртэл идэвхтэй явдаг гэж үздэг байна. Тэгээд одоо тэр минокстил гэдэг бодис ер нь хүнээс өөрөөс нь ялгарч яадаг. Тэрийг болохоор 25 минокстил нь өөрөө яадаг гэхээр эрэгтэй хүний арьсны одоо нөхцөлтийг багасгаж өгч яадаг тийм бодис байдаг байна. Тэр бодисыг 25 хүртэл одоо зүгээр хэрэглэхгүй байж 25 наснаас хойш сахал ургуулахыг хүсэх юм бол тэрийг хэрэглэх юм илүү идэвхжээд ургана. Яг 25 насны дотроо байгаа тэрийг хэрэглэх юм бол сахал нь илүү бүтгэн илүү одоо тийм өвтөр. Зэм үү эсвэл үс сахал гэж хэлдэг. Гэхдээ эмэгтэй хүн хэрэглэж болох тий. Тэ эмэгтэй хүн хэрэглэж болохгүй минокстилийг. Үсээ. За. Энэ жижиг сахалнаас гадна энэ үсийг сонирхолтой харагдаад тах юм. Яг өөрийн ч үс үү те? Яг өөр үс байгаа. Хэрэг урт ургуул хэдэн жил ургуулсан бэ? Төстэй юм аа. За энэ чинь 16 оны ихээр яг юм болгосон. Гэтэ тэрнээс өмнө болохоор 15 оны 5 сарын 18 хүртэл бас яг юм байжгаад 5 сарын 18-нд хүүгээ төрдөг өдөр үсээ авахгуулаад Бүр босуулсан. Тий. Тэгээд 16 он гарсны дараа нэг сарын ихээр буцаагаад юм болгосон. Нэг хүүхдээ л нэраа байгаа тэр нь бохир гэдэг талаас нь. Гэтэ энэ маань өөр бас тийм харагдсан жоохон бохирч гисэн дажгүй зэрэгэдэлтэй. Ингээд шүлжчихэд байх шиг үнтэй үү? Одоо нэхэмлийн зүү үүдэн штэ нэг дэгээ зүү. Тийм дэгээ зүүгээр ингээд ширэлтүүлт нөө. Дэгийн уран бүтээлч гэдэг нь би хэлжсэн шүү. Тэрнтэй маань холбоотой яг миний өөрийн нэг стил имиж бүрдүүлж байгаа нэг зүйл юм да. Одоо ингээд луугаж мууч зүгээр яг ч зүгээр. Одоо Монголд хамгийн урт сахалтай хүн хин гэж хүн хэдэн сантиметр сахалтай байна. Одоо тийм тэмцээн уралдаан болдог уу? Бүгд явагдчихсан. Тэр нөгөө 11 сарын Новшив Новембер гэдэг ивент ууштай. Тэрэн дээр ерөн зүгээр бид сахлынхаа намнацуудыг тодруулдаг л да. Хамгийн урт нь хийн, хамгийн өтгөн нь хийн. Одоогоор яг зөв манай клубын идэвхтэй үйл ажиллагаанд ингээд оролцоо явдаг. Манай клубын идэвхтэй гишүүн Макар гэж залуу байгаа. Даваад орж залуу.
тэрнийх нэлээд урт байгаа шүү. 35 6 урт. Бараг 40 хүрсэн байхаа сахлаа. Яг 90-ийн доошоо сахлаа. Хэдэн настай хүн бэ? Одоо 28 29-тэл залуу баг. Урт. Айгаа тийм урт сахал байгаа. Гэхдээ яг орон нутгаар ингээд би нөгөө Апу компанид ажилладаг гэсэн чинь Апу компани орон нутагт ажиллахаар ингээд томилтоор ийсчих юм. Тэгээ чи анх би нөгөө нэг клуб байгуулчаад танихгүй хүмүүс дээр очиод шууд ингээд ийм клуб байгаа шүү. Та хэд ингээд ороор хүмүүс ихлээр зочиж хараад гайхаад байдаг. Тэгээ одоо ингээд энд тэнд явж байхад бол жишээн дээр замаа үдэд бол нэг бүр нэг амар сахалтай ах байдаг. Тэр Дорногов аймагт нодны явж байхад нэг өвөө байсан 40 жил сахлаа болж байгаа. Энэ яг энэ 90-ээс доошоо ингээд уралц цав цаа урт сахалтай. Ийм настай хүмүүс их бий. Залуучууд бол бас тийм их биш байх. Дандаа зүгээр нэг засаад янзлаад өтгөрүүлэл явдаг юм байна. Настай хүмүүс байгаа юу танаа энд клуб? Байгаа. Одоо бид ивентүүд дээр урилгаар ирдэг тэр гэрэл зурагчин цацралт ах гэх мэтлэнгээр хүмүүс бий. Одоо өөрөө чи сахал хэдэн жил сар ургасан сахал вэ? Яг энэ ултлангийн ургуул бол нэг 3 4 сар болох байх. Бид ингээд нэг дандаа тайраал засаал явж идэв юм чи. Тийм хурд ургадаг юм уу те? Ер нь зүгээр хусаал оройн ууцдаг шүү дээ. Монголд одоо энэ сахлыг ингээд застдаг, буддаг ч гэдэм үү? Тийм үйлчлэгээ байд юм байна. Тий, сая нөгөө жиж хэлсэн шүү дээ. Манай клубын харьяа одоо цуг хамтарч ажилладаг барбер шопууд зориултын барбер. Манайхан чинь ингэдэг шүү дээ. Одоо өсчний газруудыг гадаадынхан ирээд барбер байна уу асуунгууд нэг гайдууд нь тэрийн мэдлэг одоо тутамгаас болоод шууд өсчний газар руу оруулангуудаа барбер гэдээ ойлгуулчихдаг. Нөгөө өсчтэн зүгээр үсийн засаал сахлын янзлахгүй орчингууд гайхаад байдаг хгүй. Одоо яг энэ манай клуб битвэхтэй явснаас хойш сүүлийн үед нэг 3 4 битвэхтэй гоё барбер гарч ирсэн. Тэр нь зөвхөн сахланд нь одоо эллэлийг тос халуун бигнүүр тавих те арчилгааг нь хийж өгөөд тэгээд засаа янзлаа гаргадаг юм газар үстэй. Дикүр гэдэг шиг юм байна шүү. Яг зөв. Эмхтэй өнө. Сахлын битикүр. Сайн хэлтэй напууд ажилладаг, энд 10 үндэст ажилладаг. Тэгээ тэр байтугай сахалтай хүмүүс зориулсан одоо шинэ бүтээгдэхүүн гаргах дээр ажиллаж ин гэж штэ. Тэг чин яаж ингээд пив тэгэнгүүтээ хөөс ингээд сахалсан дээр унах ингээ хоорондоо авцалтаатай чим шиг санагдаад байна л та. Ер нь тэгээд нөгөө би ч бас өөрөө гайхаад байдیں۔ Ажил нь сонирхолтойгоо хамт яваад байна уу? Сонирхол нь ажилтайгаа хамт яваад байна уу гэдэг. Сахалчин ажилтайгаа хамт яваад байна уу? Ажилчин сахалтайгаа хамт яваад байна уу гэж шүү дээ. Жижа гэдэг нэр маань хүртэл өөрөө ингээд бичиглэлийн хувьд ингээд төгсгөл нь JAH гэж дуустдаг байхгүй юу? Галиглаа бичгээр тэр маань болохоор регид минь ингээд жаагээ бурхан байдаг. Тэгцээр нэ баг байхад эмээ намайг жижа гэж дууддаг байсан. Ингээд нэг зүгээр ингээд бүх юм маань ингээд хоорондоо нэг гоё ингээд холбоотой яваад байдаг болохоор ер нь тэрэндээ амар баяртай ч тийм. Дэлхийн нөгөө нэг сахал одоо тэр юу гэдэг сахалчтай юу гэдэг вэ? National Birdman's одоо championship гэж явж байгаа. Дэлхийн одоо сахалтай хүмүүсийн одоо дэлхийн авраг гэх юм уу та тиймэрхүү. Тин ч бас ийм тус-тустай номинацаар ингээд өрсөлдөж. Тэд нар чинь бүр гоё ингээд төгсгөлцсөн шүү дээ. Бидэд бол одоо энэ суралцаа явж байгаа. Тийш ер нь орно гэсэн зорилготой байгаа танай клуб. Ер нь хитийн зорилго. Тамирчин гэх юм уу? Одоо сахалтай залуу байгаа юу? Барбара сайн бэлдэх хэвээр. Засдаг одоо арчилдаг хүнээ сайн бэлдэж чаад. Тэгээд сахалтай одоо аваад явах хүмүүс нь бэлэн юмч. Модельүүд нь бэлэн юмч. Одоо чи манай хүслэн бол нэлээд олон брендийн модель болсон. Хойлын нэг зураг авалт дээр зүгэрсэн. Тийм байна. Одоо санаа тийм. Танаа тоглолтын өмнөх урбаны зураг авалт. Би ингээл яа хаан таарлаа гэж бодоо суугаадсан байхгүй юу? Би тэр чинь бас болсон тийм. Оо за. Тийм урбаны юм дээр орж ирсэн. Бидэд чинь нөгөө давхар одоо энэ сахалтай клуб үүсгэн байгуулснаас хойш бас хэд хэдэн брэндүүдийг ингээд юу яадаг зураг авалтанд нь оролцдог. Одоо ингээд дотроос нь хүмүүсийг юу болгоцсон? Манай ингээд модель нүүр царай болоод Urban Disbrand одоо энэ бугуучны Disbrand байна тийм. Энэний бид нэр зураг авалтууд манай хүслийн хэтэр бол ингээд харж байгаа сонгоо явчихдаг. За энэ хүний чинь зурганд оруулмаар талбагдал. За тэгдэг кинонуудад бас нэг арт талент тийм нэг жижигхэн гараа оруулаад гарах дөрүүдэд нь ороод гараа. Гэх мэтлэнгээр дангаас бид нар ч одоо ингээд клуб байгуулснаас хойш та ингээд ажиллаа хийн хажуугаар нь энэ хоббигоор нэгтчихэд хүмүүсээ бас давхар ингээд зарж байгаа. Модельудаа ингээд брэнд бүтээгдэхүүнүүд байна шүү дээ. Хүслэн гэдэг брендийг за тийшээгээд. Тэгээд манайх одоо нөгөө Facebook-ээс харж байгаа бид өдөрдох зөвлөлийн нөтөд холбогдсон шүү дээ. Энэ хүний чинь нэг юм рекламад оруулчмаар, зурганд оруулчмаар ингээл холбогдоод давхар бас нэг ажлын хажуугаар нэг хувийн бизнес яваад байгаа байхгүй. Бид хэд бол одоо зах зөхөөс нь ойлгоод байгаа нь үсээ одоо авчлахууд их зовдөг. Одоо ямар төрлийн үсэндээ ямар төрлийн одоо үс авчлагын одоо хэрэгсэл шампунь хэрэглэхүүгээд сахалтан зориулсан тустай авчлагаа гэж бас байна уу? Өтгөн ургуулдаг хэлбэр галбираас нь болоо тийм. Бид сая авчирсангүй л дээ. Монголд одоо яг манай клубын нэг залуу бас үйлдвэрлээд эхэлсэн байгаа.
Ready Wild гэдэг. Тэр нь сахалны шампунь, тос, баалам гэдэг. Тэгээд би энд нэг сам авчирсан байгаа. Ер нь зүгээр сахалны сам гэдэг арай өөр байдаг. Уу гутлын сойд шиг юм бэ. Энэ маш би бас ингэсэн самаарнастай бодлсон байж байгаа юм шүү. Энэ болохоор нэг юм зэрлэг гахааны үсээр хийгсэн. Тий, бид нэг анзаарч байгаа бол энэ малгай, подолк энэ төр гэдэг одоо ер нь цаашдаа яг юм гожлууд загварын юм брэндүүдийг гаргаж эхэлж байгаа. Тэгээд одоо бол бас нөгөө хүмүүс тэгдэг төрсөн өдөр найз залуугийнхаа нөхрийнхөө төрсөн өдрийн бэлэг болгоод манай подолкноос энэ малгаанаас бол хэвчлэн хөдөлтөж авдаг. Тэгээд энэ мэн болохоор яг нэг сахалны самд яг зориултын юм самуудыг бас удахгүй үйлдүүлж гараа. Тэгээд энэ нэг төрлийн соёл юм л да тий. Тэгээд тос би хэвэнд оруулагч гэж би. Самнууд үзэлтэй. Ингэж хэвэнд оруулна. Ийм самар самнахгүй бол болдоггүй угаасаа. Зүгээр ингийн сан болдгоо. Тэг чи амар зулгаах. Энгийн сам чинь нөгөө юу яадаг л да цахилгаанчих ч юм уу. Тэгээд энэ нөгөө үсэнд яг ингээд сайн сууж өгдөг л. Энэ өөрөө ингээ гоё хэлбэржүүлж өгдөг онцлогтой. Тэгээд толгойн үснээ сахал арай өөр гэдэг үү? Өтгөм, арай өтгөм. Бүдүүн ширхтэй гэсэн. Тий. Сахалын бүрийн нэг одоо нэг юм шулуу өстэй хүмүүс идэв штэ. Тэр шиг юм бүр шув шулуух ургадаг. Бага. Ургаж байгаа. Өчргөө намраад л ах. Тий, хүн хүмүүс одоо тэр макар гэх төрөөдөө тэр хийсэн залуугийн сахал болохоор яг тийм урт шулуун баггүй. Одоо чинь бид гурийнх ингээд юм уу нэг жоохон долгионтой бод уус тий. Долгионтой юм ширүүн харагдчихэв тий. Хүрээд үзтээ. Болж болд юм уу юу? Тэр нэр болд юм уу? Айж штэ тий. Болтой юм уу гэдэг үзэж штэ нөө. Манад бол одоо ингээд хүн хамаагүй хөрөгчин тиймэрхүү хүний бие талцсан байна. Яг гадаад болохоор яг юм сахлаа ингээд бариулаад тодорхой хэмжээний төлбөр авдаг юм үйлчлэг байгаа. Энэ маань болохоор ямар зориулттай вэ гэхээр стресс тайлах. Тийм үү? Сахал ингээд барьснаар тийм сахал ингэж барьж ингэж имэрж ингэж зогсноор тодорхой хугацаанд ингэж зогсноор эмхтэн хүний стресс тайлах. Дэлхийн аварга маань болохоор бас арай өөр газар хийгдээд байгаа байхгүй. Ерөнхийдөө бас дэлхийн аварга хийдэг өдрөө түрүүний нөгөө шөнө номертэй яг адилхан жил бүрийн 9-р сарын эхний 7 хоногийн бян барагт болдог. Тогтцоо өдөртэй. Тэгэнгүүтээ Европод нэг тусдаа болоод Америкт болохоор Америк төв дээрээ болохоор тусдаа болдог. Тэгээд тэнд болохтой яадаг вэ гэхээр ингээд юм 7 хоног парад болдог. Ус усаас ирсэн хүмүүс ингээд өөрийнхөө үндэсний хувцас хүмүүс нэг олимпиад орж байгаа юм шиг тийм хувцас өмссөн. Тэгээд сахлаа гоё янзалцгаацсан тийм. Одоо англичууд гэвэл юм бүрх малгайгаа өмсөөд устаачгаа ингээд эргүүлсэн тийм. Тэнгүүт нөгөө викингчүүд нь болохоор одоо тийм хоёр сүлжээд юм урт болгоод ингээд эвэртэй малгайгаа өмссөн ч юм уу. Гих мэтлэнгээр тийм парад яваад тэгээд одоо нэг загвар үзүүлдэн штэ нэг юм урагшаа нэг тайцтай. Тэнгүүт тэр сахлын нөгөө тэмцээнд орж байгаа хүмүүсүүд ингээд урагшаа ингээд ус усаас ирсэн ямар төрөл орж байгааг нь алхаад тэгээ хоёр талаас ингээд шүүгчнэр ингээд хараа суудсан тийм. Тэг зассан байна, ингэж зассан байна хараад тий. Гэх мэтлэнгээр нөгөө улсын өөрийнх нь тийм соёлоос хамаарсан сахлын одоо засалтууд энэ төр байх шиг байна. Тэгвэл манайх болоод өмс хувцсан сахалтай нь бол ингээд маш их сүд нэмэлттэй тий. Гой хоёр болгох хүү маань гэж тий. Яг нөгөө өөрсдийнхөө юмараа ингээд дэлхийд цаалаа гараад ирсэн яг нөгөө иршүүд нэг баатарлаг шинжин бас аваа явж байгаа. Суурийг бэлдээд өгөн. Тэгэл та сүхтээ ургуулаад гоё засаад тэгээд гоё Монгол дайчны хувцас өмсөд очиод энд дэлхийн аваргаар цаашаа юм байна дөө тий. Тэгээ нөгөө жүжигчин баяр цэцэг тий. Нөгөө мисс баяр цэцэг Холливуд Монголд гээд хийжсэн шнэ. Тэрэн дээр нөгөө манахаас бас залуучууд байсан яг нөгөө сүүн замын схөлгээд одоо саяхан нээлттэйсэн кино шүү. Тэрний хувцснуудыг ингээд өмсөөд гадны Холливуудын одоо найруулагч энэ төр ирэхэд бид энд модель болж зогссон л тоо. Тэгэхэд бол бас сүртэй юм билээ. Яг нүүр будгаа хийгээд тэгээд ингээд 10 хэдэн баатрууд ингээд зогссон тийм баатрын хувцас өмсчүүд ер нь сүр хүчээ амар орж ирдэг юм байлээ. За баярлалаа. Ингээд манай клубтын хүслийн мод бид нар байгуулсан байгаа. Тийм. Тэгээд энэ начин дээр хүслээ бичээд манай аваачиж наа. За гурван нүч тийм ээ. Тэг биелэхээр хүсэл бичүүл яах юм? Биелүүлж өгөх юм уу? Тэгээ та хэдийн тийм хүсэж байна. Ногоон энэ гадна талд нь. энд бас байгаа шүү. За. Эмхтэн ч одоо за үсээ яг ургуулж Та ингээд яг сахлаа ахуулчаа тэгээд нэг юм чи байнга бас нэг тогтцсон байх шүү дээ. Тэгээд нэг юм сэнгэнэх ч юм уу айсэл нэг тийм сонин санагдах тийм үе Сэрүү мэдрэмж үү? Тий. Сэрүү мэдрэмж авна. Төртгий. бас ингээд байнга нарны шилтэй ингээд явж байгаа шилээ ханыг сон нүцгэж авч санагдаад ингээд нэг сониор гэж яг тийм өдөр төрдгөө ингээд сахлаа авчихсан. Тэгдэг. Ер нь тэгдэж шүү дээ. Одоо яг аваагүй л шүү дээ тий. Ер нь бол би 10 жилдээ байхаас ерөөсөө хосч үзээгүй дандаа хайчилж л явсан. 10 жилийн нэг сард нэг хуссан тэгэл буцаагаад
хуссан таалагдсан уу таалагдаагүй юу? Над бол таалагдахгүй л байсан л та. Болчих юм бол амар бэби царайд болчих юм шиг тийм. Магадгүй. Сахалтай даа гэсэн. Сахалтай хүмүүс бэби болсон юм. Facebook-ийн нэг зураг байдаг шүү дээ. За бүгдээрээ одоо бичсэн хүслээ. Үзэгч Сонсъё л доо. Хэлэх юм уу? Нууц юм байна. Яг надад ч одоо нэг тийм нэг яг бодож исэн юмнууд маань биелээд яваад байгаа болохоор ерөнхийдөө энийг яг би та нарыг асууна гэж бодоод үзэгч нарт хандаад юунд ч бүү санаа зовоо гэдэг. одоо юу яа. Гүү. Зүгээр миний хэлэх дуртай. Харигийн хүмүүс угаасаа юм л та. Юунд ч санаа зовхгүй. Хүслэмж болоод. За миний хулцаа болсон. Миний угаасаа би түрүү хэлжсэндээ анх энэ нөгөө сонирхлоор энэ клубыг байгуулсан. Тэгээ MC буюу одоо энэ дээр байна те. Товчлол байхгүй юу? Mongolian Birdman's Club гэдгийн товчлол буюу энэ брендийг одоо бүр аль биесээр өөр төрлийн хувцснууд руу оруулахыг хийхээр зорж байгаа. Тэгээ эхнийх нь ажлууд нь бидний энэ як байж гэн, малгай, подволк гэх мэт юмд байгаа. Одоо энийг бид нэр ахаад баяжуулаад өөр төрлийн хувцснуудыг гаргахаар зорж байгаа. Чөлөөт загварын те. Одоо жишээ нь костюм дээр хүртэл бид нар бас логогоо шигтгэж өгсөн байдлаар эрэгтэй хүний гоё л гэдэг талаас нь гаргахаар зорж байгаа. Энэ маань болохоор удахгүй бүр нэлээ олох гэж бодож байна. Удахгүй бидэд бас хавраас өвөр Монгол руу явах чаа. Тэнд бас бид бүхнийг өрсөн хүмүүс их бий. Өвөр монголчууд ч нэр амар сахалтай байдаг шүү дээ, тий? Гайгүй энийх ургуулдаг юм байлээ. Тэр хэд чинь бас тэгэд өрөөл байна лээ. Очиж бидэд одоо энэ клубийн хувь ажиллагааг сурталчлах тэр хэдтэй бас нэг ажлын ярилцах юмнууд бий. Тэгэхээр энэ брэндээ одоо өвөр Монгол руу буюу уртлын том зах зээл рүү гаргана л гэж зорж байна да. За. За баянагийнхтай төстэй юм бол өвчлөө шүү. Энэ би одоо тэр Gentleman's Club гэдэг тэрийг хариуцж явж байгаа гэдэг утгаараа зүгээр яг Gentleman's Club-ыг одоо 20 дахь одоо ойн баярыг жишээ нь тэмдэглэх гэдэг юм уу? 20 жилийн дараа. Тий, 20 жилийн дараах Цаг хугацаатай. Бүгдөө цагаан сахалтай болсон байх нь дээ. Бодолч штэ. Бодолч штэ. Нэрэл боддог л гэсэн. Болох арга байна тий. За тэгээд бүгдөө очиад хүслийн модон дээр байшуулаарай. За тэгээ. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэгт маань цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн гурван залуудаа маш их баярлалаа. Тэгээд сансан зорьсон бүхэн нь саадгүй бүтгүүлдэг байна. Сахалсаа орох болов. Сахал сайхаа гэдэг бид юм өрөө хөхтэй сахал сайхаа. Таад ч гэсэн бид бүхнийг өөрсөнд баярлалаа. Тэгээд зав зээнд харах юм бол манай зохион байгуулж байгаа ивентүүд дээр ирээ сонирхоод үзэр энэ хүмүүс яг юу хийдэг юм бэ? Бид нар бол зүгээр дангаан цахал ургуусгаа илүүтэйгээр нийгэмтэй бас нэг тодорхой хэмжээний тус бүрнээ өөр өөр ингэсэн ажилтай. Ажлаа хийж байгаа яжгаар бас нэг болохгүй байгаад газрууд нь туслая гэдэг жийсэн те. Тэгээ тэр бүрийгээ бид нэг хүмүүс юм ярихыг боддоггүй. Гэхдээ ямар ч байсан туслах нэгэндээ тусалж байгаа чадах нэгэндээ чадаад хүргээ явж байгаа. Тэгээ нийгэм одоо бол залуучуудыг бид нар ингээд юм соёлоор нь бас тархинд нь бас нэг тодорхой хэмжээний мэдээллийг өгье. Одоо бол бид нар хувцлах соёл, хотын соёлын талаар жижигхэн юм мэдээл багаар ороод явах бах. Одоо бол сахал ургах, арчлах юмыг л сурцсан бах 4 жилийн хугацаанд мэдлээ бид нар бол одоо яг юм хувьсгал хийж чадлаа. Одоо бол гадуур гээд бид эдийн таньдгүй зөндөө сахалтай залуучууд зөндөө байна. Танихгүй. Харахад манай хамаатан жим шиг харагдаг нэг тийм танихгүй хүмүүс зөндөө. Энэ маань бидний одоо энэ тарьсан үр шимээр хүмүүс ингээд одоо ер нь бол нийгэм нүлээж авах болсон юм байна гэдэг болсон багч болоод байна. Зөвхөн ургуулж чадчих. Тий. Тэнд ургуулсан байх чи би яагаад болохгүй гэдэг ингээд ургуулж тий. Өөрийгөө нээсэн хүмүүс зөндөө байх гэж бодчихлоо. За баярлалаа үзэгчдээ. Үгээр бүсгүйчүүд клуб өндөрлөж байна. Бүгдээр эх 7 хоногт иргэд уулзах болно. Баярлалаа.